За сүүлийн өдрүүдэд үргэлжилсэн гинтийн эрчим хүчний хязгаарлалтын улмаас гэр хорооллын нам даралтын зуухтай айлуудын зуух, дэлбэрэх, халаалт бүрэн зогсох эрсдэл үүслээ. Учир нь цахилгаан эрчим хүчит тасрахад халаалтын шингэнийг эргүүлдэг насаас нь зогсож хэд халалт үүсснээр зуухны температур огцом өсөж зууха дэлбэрдэг байна. Зэмд тухайн айл өрхүүд хизээ зуух дэлбэрэх бол гэсэн айцтайгаар эрсдэлтэй байгаагаа ярьж байна. Хязгаарлалтын дараагаар эрчим хүч гинт ирснээр нам даралтын зуухтай айл өрхүүдэд хэлбэлзэл үүсэж зуухных нь халуун 160-аас 180 градуст хүрэх тохиолдол байна. Үүний нэг жишээ нь Иргэн Бээгийнх. Тэдний нам даралтад зуух энхүү гинт эрчим хүч ирснээр эвдэрч 18 цагийн турш халаалтгүй байсан байна. Мөн гэмтлийн улмаас 180 мянга гаруй төгрөгийн зардал гарчээ. Тог тасарснаас болоод одоо манай нам даралт маань гинт огцом ажиллахаа болоод орой ажиллахаа болоод тэгээд шүнжэнгөө тоггүй байхлаар пар харахгүй болохоор хүүтэн тэгээ маргааш нь эн чин тогоор алдаг нам даралт учраас 100 айл руу явж хүн гуйжгаа шүү дээ. Би өөрөө засч чадахгүй учраас тэг 100 айл руу явж эхлээд хүн чинь ирж үзээд онцлоод тэр нь эргэлээ гэдэг юм нэвтэрсэн гэсэн. Тэгээд 100 айл руу явж юу яасан. Сэлбгийг аваад тэгээд сольж өгсөн. Тэгэхээр зэрэг чинь үндсэндээ өвдөөс хойш 3-4 хүрч ижил дулаантайгаа залгаж ийн гэсэн үг. Ерөнхийдөө л хөлдөж өхөнгө алдсан л гэсэн үг. Иргэд цахилгаан хэрэглэхдээ Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ төрийн өмчит компанитай гэрээ хийдэг. Гэрээгээр иргэд мөнгө төлөх Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ компаниас эрчим хүч авахар тусгасан байдаг. Мөн цахилгаан эрчим хүчний хэлбэлцлээс болж хохирол учирсан бол Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ компани хариуцна гэж тусгажээ. Иймээс иргэд энэ тохиолдолд 24 цагийн дотор хохирлоо нэхэмжлэх ёстой юм байна. Тэгээд энэ гэрээний 6 дугаар зүйл зааснаар хэрвээ энэ тогийн хэлбэлцлээс болоод тухайн хэрэглэгч хохирол учрах юм бол тэрийг нь хариуц төлнө гэдэг юм заалт байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ сүүлийн үед энэ тог ингээл тасарна гээл нэг цагаас тасна гэж байгаа л гинт 12 гээл тасарчдаг. Цагийн дараа ирнэ гэснээр 30 минутын дараа ирдэг, 2 цагийн дараа ирдэг. Тэгээд энэ 2-3 удаа ингэж тог гинт ирэхдээ хэлбэлцлээс болоод айгүй олон цахилгаан бараа шатчихээн нам даралтын зуугуу шатчихээн ийм асуудал гарсан бол иргэний хууль тэгээд саяны миний хэлсэн гэрээний дагуу бол хохирлоо нэхэмжих бүрэн болцоотой байгаа.